За, hi guys, бүгдээрэнд нь энэ өдрийн мэнд хүргэе. Сена хэрэг хоёрын нь ээлжит рeel эхэлж байна. Бас нэг аялал. За, бид бүхэн замдаа гараад дөнгөж явж байгаа нь энэ байна. Oh my god, тэнгэр үнэхээр үзэсгэлэнтэй байсан шүү. Ингэж явсаар бид бүхэн Багануур хотод ирсэн байгаа. Үнэхээр их бороо орж ирсэн. Замдаа маш их бороо ороод тах шиг байсан. Би унтсан л даа. За, тэгээд унтаж замдаа явж ирсэн хүн чинь ядарсан. Тэгээд бас өлссөн. Энэ гэрлүүд маш их таалагдсан. Хоол идэж байгаа шүү. Вау, миний эд зовл. Ингээд Багануурын ээлжит өглөө эхэллээ. Вау, юу явч вэ? <laughs> За, Эхрээ хоёр ер нь бол Эхрээгийн кино зураг авалтанд хүрэлцэн ирсэн байгаа. Тэгээд шөнөдөө зураг авалт хийж амжаагүй. Тэгээд бид хоёрын бодолсон бодол эндээ л бест. Бест. <gasps> Мэдээж идэж уух юмар үнэхээр тансаглал байсан. За, ингээд Эхрээгийн зураг авалтыг хүлээж байгаа нь энэ. Oh my god, SFS үнэхээр урлаг юм билээ. Тэгээд мейкап Жаргалмаа эгч маань Эхрээгийн маань нүрийг будаж байна. Вау, Эхрээ үнэхээр мундаг. Ингээд шөнөжингөө зураг авалт үргэлжлээд үеийн 6 цаг маргааш нь тэгсэн чинь ийм бүрхэг байсан. Oh my god, маш их бороо орсон. Ингээд бид хоёрын Багануур хотод аялсан аяллын тэмдэглэл энэ хүрээд өндөрлөх гэж байна. Бид хоёр уг нэг юм яриад ах шиг байгааз. <laughs> Гэтэл зураг. За, ингээд та бүхэн таалагдсан итгэлтэй байна. Мэдээ зураг авалтын үеэр даруулсан зураг байна. Тэгэхдээ Эхрээг ингэж аймар хувирдаг гэж би ёстой бодоогүй. Үнэхээр төгс хувирал байсан. Вау. Ингээд бид хоёрын Багануур хотоор аялсан аялал өндөрлөх гэж шүү. Аа, надаа энэ зургийг Эхрээ дарж өгсөн юм байна. Харин би энийг Эхрээд дарж өгсөн. За, дараагийнхаа reel ээр уулзъя. Түр баяртай. Та нартай бүгдээрэнд нь хайртай шүү.